Ороймонд халуун цэг нэвтрүүлэг эхэлж байна. Японы Фукушима дахь атомын цахилгаан станц байгалийн суурилын улмаас осол гарснаас хойш даруй 2 жилийн хугацаа өнгөрлөө. Тухайн үед ослын улмаас гарсан радиацийн хэмжээг хяналтандаа байлгаж чадна гэж мэдээлж байсан боловч сүүлийн өдрүүдэд йод, цезий зэрэг хүний биед онц ноцтой аюул учруулах бодисын хэмжээ улам бүр ихсэх болсон талаар аюултай мэдээлэл цуцагдах боллоо. Тэр бүхэл Японы засгийн газраас энэ байдлыг хяналтандаа байлгаж дийлэхгүй нь дэлхийн нийтийг анхаарлаа хандуулаач гэж уриалах болсон. Тиймээс бид энэ удаагийн нэвтрүүлэгтээ Фукушимагийн атомын цахилгаан станцаас гарсан хор уршиг болон ер нь атомын цахилгаан станц хүн төрөлхтөн байгаль орчинд ямар хор уршигтай байдаг талаар мэдээлэхээр бэлтлээ. 2011 оны 3 дугаар сард Японд хүчтэй газар хөдлөлтийн дараагаар цунамийн нүрэлсний улмаас Фукушима дахь атомын цахилгаан станц дээр осол гарч дэлхийн нийтийг түгшээгээд байсан билээ. Тухайн үед энэ ослыг Чернобылийн атомын цахилгаан станцын сүрэлтэд жишиж байсан ч ослын хор хөнөөлийг хяналтандаа байлгана гэж Японы тал мэдэгдэж байсан юм. Гэвч осол усноос хойш 2 жилийн дотор байдал улам дордлоо. Өнөөдрийн байдлаар Фукушимагийн атомын цахилгаан станцд гарсан ослын улмаас цацагдсан цацраг идэвхт хаягдлын үзүүлэлт Чернобылийн сүрлийн түвшинтэй ойртож байгаа бөгөөд йодын түвшин 131 байгаа нь Чернобылийн үеийн хэмжээний 73%, цезий 137 байгаа гэдгийг Австралийн судлаачид тогтоосон байна. Түүнчлэн Фукушимагийн атомын цахилгаан станц дахь суугт байгаа усан дахь цацраг идэвхт бета цацрагийн түвшин литр тутамд 59 мянган беккерел болж хамгийн дээд түвшиндээ хүрсэн тухай тус станцын оператор компани болох TEPCO компани мэдээлжээ. Энэ оны 8 дугаар сард 300 тонн цацраг идэвхт ус алдагдахад 10 дугаар сарын байдлаар бета цацрагийн түвшин 34 мянган беккерел байгаа нь бүртгэгдсэн байсан юм. 2 жилийн өмнө ослын үеэр түлшний дэгдэмхий элементүүд ихээр цацагдсан юм. Тэрнээс гадна Японы хөрс ургамал усанд цацраг идэвхт бодисын хэмжээ харьцангуй бага түвшинд байгаа бөгөөд цацраг идэвхт бодис номхон далаад сутгажээ. Харин сүүлийн үед хэмжээ нь эрс нэмэгдээд байгаа йод, цезий зэрэг цацраг идэвхт бодисуудын хувьд хүний биед онц аюултай дээр атомын цахилгаан станцын ойр орчинд байгаа хүн амьтанд онц аюултай болохыг Нэгдсэн үндэсний байгууллагын шинжлэх ухааны хорооны нарийн бичгийн дарга Малколм Крик онцолсон байна. Энэхүү цацраг идэвхт бодисууд салхиар дамжин өргөн цар хүрээнд холын зайн тархах боломжтой учраас илүү аюултай байдаг гэнэ. Тэрнээс гадна хүний бие организмд йод, цезий амархан нэвтэрдэг байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Европын салбарын цацрагийн хамгаалтын хэлтсийн тэргүүн асан Кейт Бауэрстокийн өгүүлснээр йод эсвэл цезигээр амьсгалж эсвэл залгилаа гэхэд хүний цуснд маш хурдан ордог гэнэ. Йод 131 бамбаа булчирхаад орж, цезийн булчинд нэвтэрч 30 жилийн туршид задардаг юм байна. Цацраг идэвхт изотопууд нь нэн тэргүүнд ДНК-д аюул учруулдаг гэнэ. Йод 131-ээр хордсон хүүхдүүдэд 10 жилийн хугацаанд бамбаа булчирхайн хавдар үүсдэг бол насанд хүрэхчдэд энэ төрлийн хордлого арай илүү дэсвэртэй байдаг ажээ. Халуун цэг нэвтрүүлэг зочны ярилцлагын цагаар үргэлжлэж байна. Манай энэ удаагийн зочноор гамшигын эсрэг үндэсний төвийн ерөнхий зохицуулагч Ганбаатар өргөд ирсэн юм. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ үчи мэндэ хүргэе. За баярлалаа. Таныг манай харилцааг хүлээж авч ирсэнд баярлалаа. Бид нар өнөөдөр атомын цахилгаан станцын хор уршигын талаар нэвтрүүлгээ бэлдэж байгаа. Фукушимагийн атомын цахилгаан станцд ослох гараад 2 жил гаруй боллоо. Тухайн үед агаарт цацрагдсан цацраг идэвхт бодисын нөлөө харьцангуй бага одоо хяналтанд орлоо гэж мэдээж ирсэн бол сүүлийн үед энэ талаар их аюултай мэдээлэл гарах боллоо л доо. Тэр дундаа йод, цезий гэдэг бодисын тархалт агаарт гарах нь их боллоо гэж сүүлийн үед мэдээлэгдэх болсон. Энэ хоёр бодис юу ямар учиртай? Энэ өнөөдөр дэлхийн нийтэд тулгымцсан асуудал Фукушима болчихлоо л доо. 2 жилийн өмнө тухайн атомын цахилгаан станцээр байгалийн давуу түвшин зүйлээр осол гарсан боловч энэ маань өнөөдөр хүн төрөлхтөн ялангуяа оролдохгүй юмараа хит оролдвол давшгүй хүчин зүйл өөрсдөө бий болдог юм гэдгийг бол харуулж байгаа. Ялангуяа цацрагийн хор хөнөөл 2 янз байдаг. Нэг нь бол уул уурхай дээр одоо манай тулцсан байгаа асуудал, нөгөөх нь одоо дэлхийн нийтэд тулцсан байгаа Фукушима буюу Чернобылийн атомын цахилгаан станцаар орсон 2 технологийн гамшигуд. Тэгэхээр Фукушима дээр болж байгаа асуудал маань өнөөдөр дэлхийн нийтийн анхаарлын төвд өөрөө ирэхгүй очлоо. Сая яг 10 хоногийн өмнө Японы ерөнхий сайд энэ бол одоо үнэхээр гамшиг боллоо. Бидний мэдлийн хараа хяналтаас гарлаа. Дэлхийн нийт энэ дээр анхаарч гэдэг асуудлыг албан ёсоор тавьсан байна. Тэгэхээр зөвхөн хөргөлтийн системийн доголдлоос болоод үүссэн дэлбэрэлттэй асуудал байгаа. Тэгээд энэний хөргөлтийн системийг өнөөдөр болтол шийдэж чадахгүй байгаа. Тэгээд энэ дээр ялгарч байгаа тэр тухайн бодисууд маань ер нь аржины хийлтэй. Угаасаа цэцрэгээс гардаг гамма
нийслэлээс гардаг агаартай оролт нэгдэлд ороод байнгын одоо хорт хэлмийг юм гэж ойлгоход болно. Ард түмэн бол энийг маш энгийн үгээр ойлгох ёстой. Хэрвээ нарийн хвчилсан мэдээллээр өгөө явуул бас нэг жоохон эргэлзээ төрөө явждаг. Тэгэхээр гамма цацраг туяанаас хордсон энэ ус байгаа тэндээс одоо ууршилт явагдаад байна гэсэн үг л дээ. Нэг цагт одоо микрозэвэрээр буюу хэмжих нэгжээр тодорхой хувьаар ялгарч явах ёстой маань өнөөдөр 6700 дахин ихээр ялгарч байна. Тухайн бүснүүд зөвшөөрөгдөх хэмжээнээс. Зөвшөөрөгдөх хүний одоо хариулж чадах, дааж чадах хэмжээнээс 6700 дахин их гэхээр энэ маань юу гэсэн үг вэ? Хэлэх боломжгүй. Тэгэхээр Японы засгийн газар энийг бол өнөөдөр өөрсдөө хяналтандаа байлгаж чадахгүй гэдэг зөвшөөрсөн. Тэгэхээр энэ гамшиг маань өнөөдөр дэлхийн нийтийн гамшиг гэд ахаад хэлэхэд яаж өгөхөр өнөөдөр хүнс тэжээлийн их ундраг болсон номхон дэлгүүрийн төлөө одоо энэ цацрагтаа бас алдагдаад байна л да. Тэгээд бүр Америкийн зүүн бүр Калифорни тэнд явж байгаа тунаа загсан дээр хүртэл цацрагийн ионжилтын төвшингүүд маш өндөр хэмжээгээр илрээд эхэлж байна. Тэгэхээр далайн урсц өөрөө олон янзын урсцын их одоо сүлжээ байдаг. Энэ бүгдээр энэ алдагдж байгаа одоо цацрагийн бохирдолтой ус маань тэр далаагаар дэлхийн хаанч очих магадaltaй болчихж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бид нар зөв ойлгох ёстой. Яагаад гэвэл бас хянж болдгүй юм байна. Ялангуяа цацраг ураны асуудлыг хүн төрөлхтөн технологийн дэвшил гайхамшигар хэрэглэж байгаа боловч хэрэгжилж байгаа боловч дэлхийн нийт өөрсдөө энийг давагдчихгүй байна. Яг гэвэл Чернобылийн атом цахилгаан станц дэлбэрснээс хойш Чернобылийн атом цахилгаан станцнаас нэг л реактор дэлбэрсэн шүү дээ. Одоо Фукушима бол 4 реактор дээр доголдол гарсан байна. Тэгэхээр дэлхийн нийт энэс хойш үрдээсээ атом цахилгаан станц татгалзах нь зөв юм байна. Эрчим хүчний хямралыг бид нар өөрөөр сэргээгдэх эрчим хүчээр шийдвэрлэх зөвснэ асуудал юм байна гэд энэ чиглэл рүү явж исэн боловч энэ дээр өнөөдөр Фукушимагийн дэлбэрэлт маань маш том гамшиг болчихлоо. Одоо сургамж бол Чернобыль байсан бол тэр маань өнөөдөр бодит амьдрал дээр гамшиг гэдэг нь Фукушима болчиход байна. Хэдэн 10 жилийн туршид Чернобылийн атомын цахилгаан станцын дэлбэрэлтийг айхтар том сургамж боллоо гэж яригдчихсэн. Араас нь одоо 2 жилийн өмнө Фукушима дэлбэрчлээ. Нэг ийм мэдээлэл олж ирсэн юм байна. Фукушимад сүүл болох үеэр тэнд байсан цөмийн түвшин 1760 тонн. Харин Чернобылийнх болохоор 180 тонн байсан гэдэг. Энэ ганцхан мэдээлэлээс харахаар л одоо Фукушимагийн аюул ямар асар өндөр одоо хяналтаас гарчихсан бэ гэж гэсэн сэтгэл төрөхөд байна л да. Нэгэнт атомын цахилгаан станц тухайн хэрэгэлсэн түвш буюу түвш одоо цацраг идэвхтэй хаягдлаа тодорхой байр суурь руу шилжүүлэхийн тулд тодорхой агуулгах хэмжээнд хадгалагдчихэдэг. Фукушима дээр бол 1780 тонн гэж ярьж байсан. Чернобыль дээр яг амьдрал дээр бол 1800 тонн гэж байгаа. Гэхдээ Чернобыль дээр тэр бол ердөөсөө ослт эхэлж өртөөгүй юм. Фукушимад бол ер нь хавтгаадаа бүхлүүд атомын цахилгаан станц өөрөө доголдолд үүссэн. Одоо хавтгаадаа л дэлбэрэлт болсон гэсэн ерөнхийдөө ойлголтоор ойлгох нь зөв. Чернобыльд бол нэг реактор дэлбэрээд бус реакторууд бол хамгаалтын байдал шилжээд одоо өнөөдөр битэмжилсэн байдалтай байгаа. Тэгэхээр тэр их хаягдлууд өнөөдөр эргээд нөгөө хөргөлтэй блокийн системээсээ илүү бас их хөргөлт байнга шаардж байдаг. Байнга одоо үйл ажиллагаа шаардж байдаг. Өнөөдөр Японы засгийн газар энэ дээр хэдэн 10 тэрбумаар нь одоо мөнгө гаргаад нөгөө улсын төсвийн алдагдал маань одоо энэ тал руу чиглэл явчихлаа. Тэгэхээр атомын цахилгаан станцыг өөрийнх нь өртөг 4 тэрбум доллараар барьдаг юм байна л да. Ер нь Фукушима шиг атомын цахилгаан станцыг өнөөдрийн зах зээлийн ханшаа тооцоход бол 4 тэрбум доллараар барьчаад одоо Чернобыль шиг хохирлын хэмжээгээр эргээд тооцохоор 180 тэрбум доллар одоо эргээ шаардчих жишээ л да. Тэр их цацраг, тэр их агуулмжийн ус, тэр их хаягдл бохирдлуудыг агуулна. Тэр бүгдэд тийм их хэмжээний мөнгө хэрэгтэй. Тэгэхээр 4 тэрбумаар доллараар хийгдсэн ажил маань эргээд тэндээс олох ашиг нь хэд вэ? Гэтэл яг үнэндээ 4 тэрбум доллар маань өнөөдөр өөрөө хог болохоор 180 тэрбум долларын
хөрөнгө нэгтгэдэг тийм л амир өртөг өндөртөө тийм л технологи болж таарлаа. Тийм 4 тэрбумаар барьчихад 180 тэрбумын алдагдал гарсан байх нь цаашдаа хичнээн Гарна гэсэн үг. гарах уу тийм ээ. Тэгээд Чернобылийн цахилгаан атомын цахилгаан станцын сүүлийн дараагаас дэлхийн нийтээр бүгдээрээ л энэ цөмийн энергийн эсрэг жигсаж тэмцэж байсан шүү дээ. Тэгээд яагаад заавал атомын цахилгаан станц ингэ дараараасаа баригдах шийдвэр гараад ч юм уу? Ер нь атомын цахилгаан станц ер нь юугаараа давуу талтай болоод ийшээ тэмүүлээд идэв юм болоо. Өнөөдөр атомын цахилгаан станц барихтаа тодорхой өртөг гаргадаг боловч нөгөө гинжин уруулаар өөр төр халуун энерги үүсээд тэндээсээ дулаан ялгаруулах чадвартай гэдгээрээ дараад нь гарах өртгүүд багтаа гэж тооцоолоод тэндээс гарсан эрчим хүч маань өнөөдөр нийгэмд их хямдхан эрчим хүч гэж ойлгогдоод байгаа. Гэтэл энэ маань өнөөдөр тийм биш юм байна. Өнөөдөр та 10 төгрөгөөр юм хийгээд тэгээ 10 төгрөгийнхээ үр дүн 20 жил одоо байнга тогтмол хүртэнэ гэж тооцоолсон бол 20 жилийн дараа нөгөө 10 төгрөгөө одоо шийдвэрлэхийн тулд нөгөө олсон ашигаас илүү их үйлдэл хийх хэрэгтэй болдог юм. Яг нь ашиг бол тухайн эргэлдэж байгаа үедээ буюу атомын цахилгаан станц ажиллаж байгаа үедээ тухайн орчны бүс нутагтаа одоо хямдхан эрчим хүч нийлүүлээд өөрөөгөөждөө харагддаг. Энэ маань өнөөдөр дээдл нь 20-30 жилээр л тооцогдно. Түүний дараа тэр хэмжээний үлдэгдэл хог хийдлээ шийдвэрлэх боломж маань өөрөө 500 жил 1000 жилээр эргэх ёстой болчиход байна. Өнөөдөр дэлхийн нийт ялангуяа хөгжиж байгаа орнууд бол атомын цахилгаан станц ирээд байна. Хөгжихгүй орнууд энээсээ татгалзаад байна. Герман өнөөдөр атомын цахилгаан станцаас татгалзчихлаа. Одоо 30 он гэхэд ерөнхийдөө бүгдийг унтраад гэж ярьж байна. Америкууд, Канадууд хичнээн атомын цахилгаан станц хэрэгтэй барин төлөвлөнө гэдэг ингээд явж байгаа боловч эсэргүүцэл нь төдий хэмжээгээр 2 дахин илүү болоод одоо тэд нар өөрсдөө прожект үе төлөвлөлтүүд эргээд харж эхэлж байна. Хятад, Орос хоёрд бол одоо үүндээ хөгжиж байгаа орн болохоор энэ өнөөдөр хэрэгтэй гэдгээр манай хэлийг наан цаана барьж байна л да. Гэхдээ энэ нөхдүүд маань хөгжсөнийхаа дараа яах вэ? 20 жилийн дараа, 30 жилийн дараа энийг яах вэ? Эргээд өнөөдрийн гаргаж байгаа мөнгнөөс хэд дахин илүү гаргах нэ гэдгийг чинь Чернобыль, Фукушима хоёр харуулчихлаа шүү дээ. Өнөөдөр дэлхийд зөвхөн уурхаа дээр сая тонн 1 тэрбум тонн түймэн гэж одоо тэлэн гэж ураны хог шар байна л да. Зөвхөн уурхай үлдэгдэл шороо шүү дээ. Шийдвэрлэх боломж байхгүй. Америк нэгдсэн улсад өнөөдөр жил болгон 20 сая тонн тэлэнг нэмэгдэж байна. Бас шийдвэрлэх боломж байхгүй. Европын оронд атомын цахилгаан станцуудаас гарсан хог хийдлээ бас шийдвэрлэх боломж байхгүй. Тэгэл галт тэргэн дээр ячаал ингээд үл зогсох стоп гэдгээр Франц, Герман хоёрын оронд ингээд зам дээгүүр хогоо 90-ийг л явчихдаг. Өнөөдөр Грефис гэж байгууллага энэний эсрэг тавьчих чинь. Норвеги, Швед, Финляндууд өнөөдөр атомын цахилгаан станцаас татгалзаад харин тэр хог хийгдлээ гүний цэвдэгт агуулгах барьж шийдэхэр одоо маш их хэмжээний мөнгө гаргаад ажиллаж байна. Япон, Солонгосууд үнэндээ амьдрал дээр энэ бүгдээ яагаад шийдвэрлэхийг мэдэхгүй зогсож байна. Тэгэхээр тэр бүх хог хийгдэл хаан шийдэгдэх вэ гэхээр эцсийн байдлаар хөгжиж байгаа орнууд буюу хөгжил буурын орнуудын эзгүй тал хээр бүс нутагт авчиж булшлагдах, нууцаар тэнд одоо далд хийх тэр чиг хандлага одоо илүү их давмгай харагдаад байна л да. Тэгэхээр тухайн орондоо нэг хэдэн төгрөг өгөх. Тухайн орондоо хэдэн төгрөг өгöd. Ялангуяа уран олдруулж байгаа газрууд руу тэр эргээд очих хандлага бий болчихлоо. Ялангуяа атомын цахилгаан станцууд маань цөмийн төс гэж юм хэрэгэлдэг. Цөмийн төс хаанаас худалдаж авсан тэндээ энэ төсний хог хаягдлаа эргэж өгнө гэдэг дэлхийн нийтийн конвенц байгуулагдсан. Гэтэл төс боловсруулж байгаа газрууд маань түүхийг танаас авч байна уу? Тэнлүүгээ тодорхой хувиа өгье. Нөгөө хаягдлаа. Хаягдлаа. Тэгэхээр түүхийд гаргаж байгаа газар нөгөөх болж маань одоо хог хаягдл маань заавал ирж тарах гэдэг юм л да. Бид нар Афганистаны дайн байлдаа нэг мэдэн тий маш энгийн жишээ. Тэрний хариуцлага эцсийн байдлаар зэвсэг нийлүүлж байсан газрууд нь буруудаж эхэлсэн шүү дээ. Яг энтэй адилхан
цөмийн түвш үйлдвэрлэж байгаа газар, түгээд нийлүүлж байгаа газар эцсийн байдлаар дэлхийн нийтэд буруутна. Наанаас ч нэг юм асуух гэдэг юм л да. Манай сүүл үед уран олборлох талаар яриа их гарах боллоо. Олон нийтийн сүлжээгээр чи энэ төрлийн сэдв одоо бүгдээрээ нөө нүх гэсэн эсэргүүцлийн хөдөлгөөн хөтлөнөд шүү дээ олон нийтийн донд. Одоо өнөөдөр фэйсбүүк дээр шар тууз наагдаад хүн болго эсэргүүцэгчд нар ураны эсрэг үзэлтэнгүүд ингээд уриалаад наагаад эхэллээ. Энэ маань өнгөрсөн жил аягүй ирж хүчтэй явагдсан мөн удаа дараа иргэний нийгмийн байгууллагууд төр захиргааны байгууллагууд анхаарлаа санамж өгсөний хүрээнд энэ уран олдворлох ялангуяа яг амьдрал дээр Дорногов аймгийн Улаанбаатарт мал үхсэн асуудлаар ураны хайгуулын анги дээр гарсан том одоо фактыг амьдрал дээр гаргаад ирсэн. Энэ асуудал руу төр захиргааны байгууллага улаараад байгаа асуудлыг иргэний нийгмийн байгууллагууд гаргаж тавиад байгаа. Гэтэл чон борооноор хийдэг шиг асуудал үүсэж байна. Яагаад гэвэл иргэний нийгмийн байгууллагууд урт нэртэй хуулийг эсэргүүцэж байгаа хооронд доогуур нь төрийн байгууллагууд ураны гэрээг ялангуяа Францын Арива компанитай хийлээ. Тэгэхдээ энд яг өнөөдөр ураны гэрээ хийцэн гэж бол хараагүй байгаа. Энд гадны төрийн өмчит засгийн газрын компани Монголд компанийхаа 51% нь Монголын засгийн газар төлөөлөж өгөх ёстой. Энэ хууль маань нөгөө Чалькогийн нүүрсний гэрээн дээр хийгдсэн. Уг нь Монголд бол их ашигтай зөв хууль. Гэхдээ Монгол 51% одоо Арива Монгол компани 51%-ийг Мон Атом гэж компани мэдлэгтэй авч байгаа. Энэ зүй ёсны асуудал боловч 49%-тай хүн маань өнөөдөр мэдлэгтэй мөнгөтэй 51% залах тийм боломжтой байгаа. Тэгвэл би засгийн газрыг буюу ялангуяа цөмийн энергийн газрыг буруутгаад байгаа асуудал маань энэ дээр зөрчил нь байгаа. Хайгуулын үедээ мал өгсөн шалтгааныг өнөөдөр бол тодорхойлж чадаагүй байж тэр ураны урхай ашиглана гэд яваад байгаа асуудал болооч гэсэн асуудал тавьж байна. Сая Америкийн нэгдсэн улсад 3-7 хоног ялангуяа ураны урхаатайгаар нөхөн сэргээлтийн ажлуудыг үзэж яваад ирлээ. Амьдрал дээр дэлхийд ураны уурхайг нөхөн сэргээсэн ганцхан тохиолдол Америкийн Нью Мексико мужид байдаг юм байна. Навашо гэж индиануудын тэр газар нутаг дээр байна. Гэхдээ тэр маань нөхөн сэргээлт ураны уурхайг дэлхийн түүхэнд ганц удаа нөхөн сэргээсэн гэж үзэж байгаа боловч нөхөн сэргээлт нь өнөөдрийг болтол засгийн газраас жил болгон 20-30 сая доллараар сааж идэг тийм нөхөн сэргээлт байж байна. Тэнд байгаа усны бохирдол байнга тэр хөрсний бохирдол байнга дээр нь тэнд экосистемийн эргэлт байхгүй болцсон. Нэг тийм хиймэл цэцэг шиг юмнууд ургаж таригдж байгаа боловч тэр хөрсний өөрийн шин чанар маань хэдэн зуун жилээр үеичил тогтсон тэр сайхан ургамлын аймаг үүсдэг шин чанарууд уул уурхай явсны дараа хизээч нөхөн сэргээгдэх юм байна гэдгээр. Гүн маягийн юм байд ингээд тийм ээ. Гэхдээ ингээд бүр хэдэн 10 метрээр одоо 28 м хүртэл нөхөн сэргэлт хийсэн байгаа. Тийм зузаан. Гэхдээ яг ураны уурхай дээр боловч мөн ямар ч уул уурхай нөхөн сэргэлт маань 100% гэж байдгүй юм байна. Дэлхийн түүх өөрөө энийг баталж чаддгүй юм байна. 15 жилээр 10 төрлийн ургамал тарина гээд 15 жил болоод дөнгөж 6 ургамал байж байна. Тэгэхээр манайд байгаа энэ уул уурхай хөгжил маань нөхөн сэргээлтийн асуудлыг шийдвэрлэх хөгжингүү Америк орн өөрөө 4 мужуулсаар нь яваад үзэхэд шийдэж чадаагүй байхад бид өнөөдөр хөгжиж байгаа улс орн энэ асуудлыг шийдэж чадах уу? Дээр нь энэ ураны асуудал, атомын цахилгаан станцын асуудал дэлхийн нийтийн гамшиг болчиход байхад бид эднийг шийдэж чадах уу? Бид өнөөдөр 3 сая хүн амтаа. Тэгвэл яг энэ чиглэлээр мэрэгсэн мэрэгчлэлтэн маань өнөөдөр хэн бэ? Цөмийн энергийн газрын цөмийн физикийн мэрэгчлэлтэнгүүд гэж байгаа боловч үнэндээ бодлого өөрийнх нь хэрэгжилж байгаа хууль маань бодлогын хуулийг хяналтын хуулийг би албан ёсоор нэр зохиод хэлчихлаа л да. Цөмийн энергийн газрын сайхан мэрэгчлэлтэнгүүд байгааг үгүйсэхгүй. Тэд эрдмийн буюу эрдэм шинжилгээний ажилдаа бол мундаг байж болно. Гэхдээ өнөөдөр Монгол орны газар нутаг дээр цөмийн хяналт бодлого зохицуултыг
нэгэн хуулиар тэр мэрэгчлэн эрдмийн ажиллаараа тэр хийх боломжгүй. Тэнд маш мундаг хяналтын мониторинг хийдэг үндэсний шинжээчнэр байх ёстой. Дээр нь бодлогын тодорхойлдог эрдэмтэд мэрэгдийн баг байж байх ёстой. Гэтэл тэнд үнэндээ тийм юм байхгүй. Тэгчээд өнөөдөр 49% мэдлэлтэй болж байгаа харагдж байгаа боловч бүх мөнгийг гартаа хийсэн ариун Mitsubishi гэж компаниудын эрх ашигын төлөө 51% нь өөрөө ирэхгүй хөлөө сөгдөд зогсохоос өөр аргагүй байдалд үүсэж байна. Өнөөдөр Mitsubishi үнэхээр уран олдворлож байгаа бол Японы Фукушимагийн энэ хор хөнөөл төр яагаад ажиллахгүй вэ? Өнөөдөр ариун компани Фукушимагийн хор хөнөөл төр хяналт мониторингийн ажлыг 2011 онд өргөдөж залагдаж очиж хийж байгаа боловч өнөөдрийн болтол төр далаад алдагдж байгаа ус ялангуяа цацрагийн гамшигын дараа тэнд ажиллаж байгаа улсуудын сэтгэл зүй маань өөрөө айдсын байдал руу шилждэг. Энэ Чернобылийн атомын цахилгаан станц дээр ажилласан улсуудын бодит амьдрал дээр харагдсан. Хичнээн хамгаалтын хувцастай ажилдаг байлаач тэр хүмүүний жоохон хайхрамжгүй үйл ажиллагаанаас яг өнөөдөр гихтэл Фукушимагаас 400 литр ус алдагдал байж байгаа гэж байгаа байхгүй юу. Гэтэл тэр нь өвсөн дээгүүр татсан хоолойг нь бас эрсдэлтэй байна гэж байж байгаа байхгүй юу. Хамгийн сүүлийн өчигдрийн мэдээгээр үзэж хахад тэр хөргөлтийн системийн кабель утсыг харах очиод мэрэхэд доголдуулаад хайцсан байгаа байхгүй. Тэгэхээр Фукушима өөрөө хүний хариуцлагагүй үйл ажиллагаа одоо бүр хооштой байнга давмгаалаа явуулсан. Тодорхой тоо баримтууд бол байна л та. Нэг хүний одоо өөрийн бие дааж явдаг цаг микрозэвэр буюу одоо цацрагийн туяав нь юун дээр энэ дээр болохоор нэгээс 13 микрозэвэр байх ёстой юм байна л да. Тэгвэл Фукушима дээр нөгөө биш жилд нэг хүн 1-ээс 13 микро цацрагийг одоо эрсдлийг дааж чадах тийм стандарттай болно. Тэгэхэд одоо Фукушимагийн цацрагийн түвшин цагт 100 микрозэвэр юу гэж ойлгох вэ? Жилд ялгардаг юм цагаар хэмжигдээд хэдэн цагт бүр 10 дахин бүр 100 дахин их 1-ээс 13 микрозэвэр гэдэг чинь 100 дахин их гэсэн үг шүү дээ тийм ээ. Жилд хүн нэг л микрозэвэрийг биедээ шингээх чадвартай бол жилийн ямиг өнөөдөр 365 хоног нэг өдөр биш нэг цагт 100 дахин ихээр тэнд ингээд одоо ялгарч ийн гэхээр тэнд ажиллаж байгаа хүн ямар айдас төгшөөртэй байх вэ? Японы ард түмэн бол гайхамшигтай ард түмэн л дээ. Яг нь сая бол үүндээ Фукушимагийн атомын цахилгаан станцын ослын дараа үүндээ ахмадууд нь өөрсдөө золиослж ослыг хязгаарлагдах хэмжээнд авчирсан шүү дээ. Энийг өнөөдөр хэвлэл мэдээлэл дэлхийн нийтэд цацахгүй байгаа нь тэр хүмүүс эрг зөргийг үнэлэхээсээ илүү үлдэж байгаа нийгэмд сэтгэл зүгэл бодож цацахгүй байгаа байхгүй. Тэгвэл Монгол оронд өнөөдөр атомын цахилгаан станц байхгүй биш. Энэ нь болж ийн гэдэг асуудлаасаа илүү бид нар ураны түүхийг нийлүүлээд хог хаягдaltaй болчих гээд байгаа нь хамгийн том эмээн л. Тэр ураныг нийлүүлээд одоо тэр манайх бүтээгдэхүүн үйлдвэрлээг үчигсэн түүхийн эдийн нийлүүлсэн болохоор тодорхой хэмжээний хог хаягдал нөөр тэр бусад авах нь бол гарцаагүй юм байна шүү дээ. Тэр дэлхийн нийтийн конвенцээр. Энэ уран ийм асар аюултай гэдгийг нь мэдсээр байж уран олборлох гээд байгааг энэ юугаараа ашиглах тустай юм ямар учиртай юм бол цөмийн түлш нийлүүлсэн газар 100% хог хаягдлаа буцааж авах гэсэн дэлхийн нийтийн конвенц байна. Тэгэхээр тэр 100% хогоо авч байгаа газар маань эргээд тэр их эрсдэл үүрхийн тулд чамд өгсөн төлшөө өшөө өндөр болгоно доо. Ягаад гэвэл эргээд нэг хог хаягдлаа шийдвэрлэх. Тэгэхээр энэ нөгөө өндөр төлшөө чи аваад тэнд атом цахилгаан станцаа гаргаа явуулчих болоо чи төлшөө үнэтэй авсан юм чинь чи цаашаа энерги үнэтэй зархаас өөр аргагүй. Ердөөсөө бодит байдал юм. Хямдхан гэж ярьж байгаа бол энэ үнэндээ бодлоо. Ягаад гэвэл одоо өнөөдөр дараагийн эрсдлийн фонд гэдэг юм бүх газараа сууж өгтөлж байгаа. Бид нар байгаль орчин дээр нөхөн сэргээлтийн мөнгө төрүүлээ суулгач та.
асар их зардал гаргасан буцаад ашиг олдог. Дараа нь тэрнээсээ илүү их зардал шаарддаг юм байна гэдэг. Та зүгээр яг энэ цөмийн төш үйлдвэрлэхэд ордог тэр түүхийд одоо жир уран байд юм уу тийм ээ? Яг зүгээр ингээд энгийн үзэгчд ингээд яг ямар аюултай байд юм бэ гэж яг хүний бие дээр ямар хор нөлөө учирдیں۔ Байгаль орчинд ямар хор нөлөө учирдیں гэдэг нэг таныг энгийн байдлаар нэг тайлбараад өгөх. Бид өнөөдөр хавдраараа дэлхийд нэлээ дээгүүр ороод эхэллээ л дээ. Яг энэ л ердөөсөө ураны харагдшгүй үр дүн. Уран гэдэг одоо яг бариад идэд болгочихаар юм гэж бол хэлэх боломжгүй. Бүх юм өөрсдөө цацрагийн шин чанартай байдаг. Уран бол энийг хэд дахин илүү агуулсан шин чанартай химийн нэг элемент. Маш энгийнээр ойлгоход. Тэгэхэд хаа газар л цацраг байдаг тодорхой хэмжээр гэсэн. Би хэлсэн түрүү жилд нэг микрозэвэр байх ёстой. Дээдл нь 13 микрозэвэр байх ёстой. Газар одоо хүн даагаад явдаг юмыг л ялангуяа Улаанбаатарх дээр энэ хэсэг газруудад өшөөж өндөр түвшинтэй харагддаг газрууд байгаа л да. Тэр байгалийн фон гэж үүдэг. Тэр нь гэхдээ хүнднийх аюултай биш. Яг одоо энэ атомын цахилгаан станц ураны уурхай орчимдох эрүүл ахуйн асуудлаар эрдэмтэд мэрэгдийн судалгаа бол ердөөсөө л энэ цацраг ураны хор хөнөөлөөр энэ хавдрууд, гажгийн ураг төрөлтүүд одоо мутантсууд одоо өнөөдөр Чернобылийг тойрсон мутант занттай аймаг бий болсон. Энийг агнахж тусгай хаалттай одоо секрет бүлгүүд ажиллаж шít. Энийний төлөө Украины засгийн газар мөнгө төлж шít. Тэгэд нэг чон шиг юм гүгээд очиод буудаад унгатал 6 хөлтөж үүдэг. Тэгээ өнөөхөө харин амт ингээд шүүг адил шар хэвлэлээр нь. Тэгэд үнэндээ одоо яг Чернобылийг тойрсон мутацийн бүхэл амтны овог аймаг ургамлын гаж нөлөөг дэлхийн нийтээс нууж байна. Яагаад нуух ёстой? Бус хүн сэтгэхүйд гаж юу одоо буруу сэтгэхэд айдас гэдэг амьдрал дээр нь бүр бодитор тусгачих гэдгээр ялангуяа нийгмийн сэтгэл зүйдлээс сони амтан гүйсэн гэж ярихаас биш 6 хөлтөө байсныг хэлэх шаардлагагүй гэдгээр ингэж нийгмийн уур амьсгал буюу нийгмийн сэтгэл зүйд масс нөлөөлөх тийм одоо ойлголтыг хийж явах ёстой л доо нийгмийн сэтгэлзүйд энэ байх ёстой үзэгдэл. Гэхдээ өнөөдөр яг энэ асуудал манай Дорногов Улаанбаатарт удахгүй бий болчихсны дараа юу ярих юм бол өнөөдөр тэнд байгаа малын зөв бус сургадал маань өөрөө дандаа дотор иргэдний гажигттай илрээд байгаа шүү. Гэтэл яг индиануудтай амьдрал дээр нь уулзаа ярихад яг уйлаад бид нар өмнө ийм газар нутагтай улсууд одоо өнөөдөр юу ч ялгаа. Газар нутаг гэд бид нар энэ том овоолго шорог хэлэх үү? Энэ миний газар нутаг уу гэхээр үржээ тэр одоо ураны одоо төвмөнгөө шалаам гэж бид нар ярьдаг тийм юм болцсон. Тэнд нь ямар ч хэмт тэжил хөрслөг юм байхгүй. Тийм юм та тэгэл уйлаа сууж байна. Уйлж байгаа энэ нэг амьдралтай нүд дээр харлаа. Америкийн далбаг харчаад эдгээр бол эзлэн дөрөв гэлж та нар битгий ингэрлээ зөв. Ингээд уйлаа сууж байгаа үнийг харлаа. Уг нь инжааны ард түмнээс өв соёл нь бол хадан дээр байшин барьж чаддаг мундаг соёлтой улсууд байсан баг шүү дээ. Тэр том цөлд амьдарч чаддаг тийм мундаг өв соёлтой улсууд. Тэгэхэд Америкийн 33 Индиан өмнөгийн аймгийн 2 нүдэл чинь бусдын бүгдийн хүчээр суурьшуул болгоцсон юм шүү дээ. Тэд нар өнөөдөр газар нутаггүй гэж ярьдаг. Тийм л болцсон байна. Тэгэхэд дэлхийн нийтэд яг өөрийн үндэстэн ястан өөрийн газар нутагтай улс ер нь цөөхөн байдаг юм байна. Монгол. Дээр нь яг олон үндэстэн ястан өөрийн гэсэн одоо амтаа өөрийн гэсэн хошуу шүтдэг уултаа. Тэгвэл Хятад, Японууд ийм юм байхгүй. Дандаа нүүн шилжсэн дотроо ажлын амьдрал амжиргаа хайгаад нутаггүй болцолцууд нь нэгээс нөгөөлөгөө ингэ явцсан. Европ бас яг тийм. Яг өөрийнх нь нутаг гэхээр нэг жоохон нэг юм одоо бидний нөгөө 0.7 газар шиг нэг ийм газар миний газар нутаг гэж яриад байдаг. Тэгэхэд Монгол шиг энэ сайхан тал хэр нутаг уул дуруугаа миний нутаг гэж ингээд чэйж тэнгээр гараа алдалтаа зааж чаддаг ийм улс үндэстэн дэлхийд байдаг юм байна. Миний урилгыг хүлээн авч өнөөдрийн зочноор өргөсөн танд баярлалаа.
тэр бүх аюулхал хоцрох байлгүй дээ. Тэгэх байлгүй. Итгэж найдаж байна. Өдөртөө халуун цэг нөхцөлгийн зочны ярилцлагын цаг өндөрлж байна. Манай энэ удаагийн зочноор Гамшигын эсрэг үндэсний төвийн ерөнхий зохицуулагч Ганбаатар оролцлоо. Танд баярлалаа. Баярлалаа.